Ночной медведи, а земную ось мимо плывут столетия, спят подо льдом моря. Трутся об ось медведи, вертится земля. Ла-ла-ла-ла-ла-ла-ла, вертится быстрее земля. Бүхэн 60 кг Монгол улсын тамирчин Дорч Холмын нар мандах 3 дугаар байрт орж Олимпийн хүрэл медаль хүртсэн. Нар мандах нь Олимпийн өмнө Мюнхний дэлхийн цомоос мөнгө, Парагийн дэлхийн цомоос хүрэл, Казахстаны олон улсын тэмцээнд төрүүлсэн амжилтуудыг үзүүлсэн юм байна. Одоо нар мандах нь Олимпийн хүрэл медальтай Аз ТВ авраг Монгол улсын гавья тамирчин юм байна. Орчин үеийн Олимпийн анхны наадам 1896 онд Грекийн нийслэл Афинотод болсноос хойш яг 100 жилийн дараа энэ Атлантын зуны олимпиад болсон юм байна. Ийм учраас энэ олимпийг Олимпийн түүхэнд алтан олимпиад гэж нэрлэж үлдсэн ийм түүхтэй юм байна. Отон болж гэл зара. Энэ бол баруун хэргэмтэй Пьер де Кубертний хөшөө. Орчин үеийн олимпийн тоглолтыг үүсгэн байгуулж, олон улсын олимпийн наадмуудыг зохион байгуулах үйлсэд гаргасан нөрх хөдөлмөрийг дурсаж 1996 оны зуны алтан олимпийн үеэр Америкийн нэгдсэн улсын Атланта хотын олимпийн цэцэрлэгт хүрээлэнд босгосон хөшөө юм байна.